Сэтгүүл эрүүл мэндийн Теле сэтгүүлийн шинэ 7 хоногийн шинэхэн дугаарыг та бүхэндээ хүргэхэд бэлэн боллоо. Студид надтай хамт витаминар, баялаг, С витаминтэй лимон манд хамтран ажиллаж байна. Шинэ 7 хоногийн мэнд. Сайн байна уу? Шинэ 7 хоногийн мэнд. Бид нэвтрүүлэгтээ таны эрүүл мэндэд эрхэм чухал эрүүл мэндийн зөвлөгөө мэдээллийг хүргэж байдаг. Эрүүл мэнд эрхэм баян гэдэг шүү дээ. Тэгээ эрүүл байхад тэгэл бусд нь ер нь болондоо. Бас нойр хоолндоо сайн байвал гэж ярьдаг тийм. А тийм нойр хоолндоо сайн бол ажил аанда бүтнэ гэж. Оо зөв яг. За ингээд миний бэлтгэн өргөдөг мэдээллийн булсангаар хоёлаа нэвтрүүлгээ эхлүүлье. Үзэгч танд хүргэе. Эрүүл мэндийн салбарын эерэг мэдээллүүдээс хүргэж байна. 4-р сарын 24-өөс дэлхийн даяар дархлааг жуултын 7 хоног эхэллээ. Дэлхийн 207 улс оронд нийтдээ 1 тэрбум гаруй тон вакциныг тарьжээ. Манай улс 900 мянга гаруй иргэнээ вакцинжуулаад байна. Монгол улсад анхудаа цээжний хонхоох гажигийг засах мэс заслыг амжилттай хийлээ. Арын 6 аймагт хүчилт өргөжийн бэсрэг үйлдвэр байгуулна. 9.3 тэрбум төгрөгийн санхүүжилтээр хүчилт өргөгчийн бэсрэг үйлдвэрийг 16 аймагт 2 сарын дотор барьхаар төлөвлөж байгаа талаар эрүүл мэндийн сайд танилцуулсан юм. Энэтхэгийн ард түмэн туслах аяныг эхлүүллээ. Манай улсад бүгд найрамдах энэтхэг улс нь хамгийн ихэн 150 мянган тун AstraZeneca вакциныг буцалтгүй тусламжаар эрүүлж байсан билээ. Ховтын булган сумын эмнэлэгт хоршног шулуун гэдс битүү төрсөн хүүд мэс засал амжилттай ажиллаа. Монгол эрдэмтдийн бүтээсэн шүлснээс коронавирус илрүүлэх онцлогийг энэ 7 хоногоос хэрэглээнд нэвтрүүлж байна. Биднээс шалтгаалхгүйгээр амьдралд маань байнга эрсдэл дагаж байдаг. Тэгвэл эрүүл мэндийн асуудал дээр ч гэсэн энэ эрсдлээс урьдчилан сэргийлэх, за даатгалын ач холбогдлын талаар өнөөдрийнхөө ярилцлагын болон мэдээлэл хүргэе гэж бодож байна. За яг даатгалын чиглэлээр иргэдэд зөвлөгөө мэдээлэл хүргэж ажилласан одоо туршлагатай нэгэн хүнийг СИД засагт нэвтрүүлэхдээ урьсан байгаа. Ингээ мандал даатгал компани гүйцэтгэх захирлын орлогч Түмэн Дэмбэрлийг студид тавирыг. За сайн байна уу? Бидний урьсан хүлээ авсан баярлалаа. За баярлаа, өрсөнд маш их баярлаа. За одоо чи ернөөс гар гарч мэдлж болох байгаа шүү дээ, тийм ингэж мэдлж байгаа. За сайн байна уу. За сухас өмнө хойлоо бас халуунаа хэмжүүлээд. За маргаан ч өдөр сүүлийн үед. За 36 хэмээ. Эрүүл хамгаалтыг маш сайн байж байгаа. За гараа ариутгах чи ба. Яа тийх. Энэ сүүлийн үед гар ариутгахч одоо энэ агаар ариутгахч байна тий. Аха. Ер нь бол хэрэглээд хэвшсэн үү? Ер нь барах арт өмнөрө бүгдэр их хвчих шиг боллоо ш тийм үү. За сайн байна уу манай. Сайн байна уу. Манай л манай ер нь мэдхөө манай нэвтрүүлгийн тэгэл байх уу. Бас өнгө төрөх чимэг болж байгаа. Тий. Эрүүл мэндийн бас нэг шин шинлэг тийм ээ. Бүтээгдэхүүн болоод явж байгаа. Тэгээд ер нь сайн уу бид нар ярьсан ш эрүүл хамгаалтын байдал бол одоо нийтээр нилээ сайн явж байна. Эрстран үйлчлэгээний байгууллагууд нилээ явлаа. Өмнө нь бол дарга бах савч байдаг байлаа шүү дээ. Одоо саван битгий хэл ингээд спирт ариутгахын юмнууд маш их байна. Бид нар сая агаар ариутгачлаа. Гар ариутгачлаа. Маск авчихгүй гэсэн. За тийг. Халуунаа үдцсэн тий. За манай нэвтрүүлэгт манай одоо дандаа л эмчнэр орж идэг тий. Тэгэхээр эмчнэрээс өөр мэрэгчлээ хүм зочоо орж ирэхээр бас сонирхолтой байна л та. Эхний асуултын дээр одоо би асуучих уу? За тийг. Ямар асуулт энэ чанд? Ер нь бол эрсдэл гэж юу вэ? Эрсдэлгүй ер нь амьдрах боломжтой болов уу? Маш сонирхолтой асуулт байна. Тэгээ эрсдэл гэдэг зүйл бол ер нь нийгэм байнг байдаг. Тэгээ бид нар бол эрслээс хизээж хол явахгүй юм шиг байлээ. Ер нь. Харин бид нар эрслээс яаж урьдчилан сэргийлэх вэ? Эрслээс яаж хамгаалах вэ гэдэг ямыг маш сайтар сурах хэрэгтэй. За тэгээд ер нь бол дэлхийн нийтээр эрслээс хамгаалдаг зүйл маань өөрөө даатгалын бүтээгдэхүүн байдаг. Тийм. Анх даатгалын бүтээгдэхүүн гарсан шалтгаан шүү дээ. Бүгдээрээ эрслээ хуваагаад төлөё. Тэ? Тэгээд нэгнийг хамгаалъя гэдэг зорилгоор даатгалын бүтээгдэхүүн гарсан баг. Тэгээ эрүүл мэндийн даатгал бол нөгөө 9 санааны нэгдэл дээр одоо учирт болцсошгүй тэр эдийн засгийн хүндрэлийг тийм ээ хуваалцахад одоо оршоод байгаа. Гэхдээ эрүүл мэндийн даатгал гэнгүүт нь улсын байгууллагаар л төсөөлдөг л хүмүүс ялтчгүй л одоо маш олон хүмүүс энтэй санал нэгдэх байх. Тэгээд ийм хүндрэлтэй байдаг даатгалын өр ашиг үзэхгүй байна гэдэг. Ер нь энэ даатгалын гол зорилго нь юу юм бэ? Тэгээ бас одоо яг энэ хувийн даатгал гэж бас нэг үйлчлэл байгаад байна шүү дээ тий. Тийм тэлгүй яах вэ? А улсын эрүүл мэндийн даатгал маань бол аль болох нөө арт түмнийг эрүүл сар бол байх зорилготой.
Тэгээд зорилгынхаа хүрээнд болох аль болох олон хүнд яаж хүрэх вэ? Тэ? Хувь хүмүүст яаж олон удаа одоо нөхөн төлбөр өгөх вэ гэдэг зорилготой байна. А гэтэл хувийн эрүүл мэндийн даатгалын маань давуу тал нь юу байгаа гэдэг вэ гэхээр яаж тэр хүнийг эрүүл байлгах вэ? Дахин нүчлэлийг яаж гаргахгүй байх вэ? За сонирхолтой жишээ дурдъя л да. А Солонгос бүгд найрамд Солонгос ус агаад өнөө Солонгос ус гэ манайхан сайн мэддэг. Хорт хавдрын өвчлөл маш их гарсан. За тэгэд улс орнд бид нар дийлхээ байлаа. Эний хувийн эрүүл мэндийн даатгал эмнэлгүүд аваа гэсэн. За ингээд хувийн эрүүл мэндийн даатгалууд орж ирээд бидний гол зорилго бол хорт хавдрыг эмчлэхээс гадна ахиж гаргахгүй байх юма гэдэг хүмүүсийг урьдчилан сэргийлэх үцлэгт маш их хамруулдаг болсон. Жилдээ 2 удаа. Тэгэхээр өвчлөл гарах нь багасна. 1-дүгээрт, 2-дүгээрт өвчлөлийг эрт үедний илрүүлээд байгаа. Тэгэхээр хувийн эрүүл мэндийн даатгалын давуу тал нь бол аль болох ийм одоо системийн өөрчлөлтүүдийг хийх зорилготой байгаад байгаа. За дээрэс нь гадны яадаг вэ гэхээр томоохон дүнтэй одоо нөхөн төлбөрүүдийг одоо олгох ийм одоо давуу талаараа усын эрүүл мэндийн даатгалаас ялгардаг байгаад байгаа шүү. А тэгэхээр эрүүл мэндийн даатгал юу нь төлөхгүй байж болох уу? Тэгээ төлөхгүй байснаар юу нь ямар эрсдэлтэй вэ? А усын эрүүл мэндийн даатгалыг ярьж гэнэ үү те? Тэгэхээр усын эрүүл мэндийн даатгалыг төлөхгүй байж болохгүй л хэл та. Албан журмаар заасан байгаа. Тийм, албан журмаар даатсан, хуулиараа байгаа учраас та төлөх ёстой байна. Тэгээ ер нь бас нэг үг байдаг шүү дээ. Ямар нэгэн даатгалыг та заавал авах ёстой. Тэр нь зайшгүй байх ёстой. А тэр нь жижиг байноу том байноу хамаагүй. А гэхдээ хувийн эрүүл мэндийн даатгал маань илүү та өөртөө илүү санаа зовж байгаа бол гэр бүлдээ илүү анхаарал хандуулмаар байгаа бол а тэднийхээ ирээдүйд санаа зовж байгаа бол илүү сайн хамгаалттай, илүү том дүнтэй, илүү сайн үйлчлэгээтэйг одоо магадгүй жоох илүү үнээр авах боломжтой гэсэн үг. Тэгэхээр юу гэж болох вэ? Тэг юм аа. Тийм байна. Аливаа хүн бол ер нь эрсдлийг тооцчил ер нь даатгалыг тогтмол сайн хийлгэж явах хэрэгтэй байна шүү дээ, тийм ээ. Тэлгүй авах. Би бас ингээ анзаарч яхад сайн дурын одоо энэ эрүүл мэндийн даатгал шүү дээ, тийм ээ. Танахаас одоо гарч байгаа зөндөө ал юм бүтээгдэхүүн даатгалын бүтээгдэхүүнүүд гэдэг. Энийг бас их өндөр үнэтэй байдаг болов уу гэж бодоод байд юм шиг лээ. Тэгэхээр би өөрөөсөө асууя л да. Аа бид нар сард ер нь 40-50 мянган төгрөгөөр хэдэн удаа хоолнд ордог бол? За нэг дор хаяж бол 3 удаа байгаа шүү дээ. Тэг ингээд 120 мянган төгрөг үү? Тэ. Тэгээ манай найзуудтайгаа гарч хоол идэж гэнэ үү ер нь? Ер нь бол идэж байгаа л да. Аа. Сард 40-50 мянгаар хоол идэх хэрэг үү? Сард 40-50 мянгаар уу? Эм байх л асуудал тэ. Өдөрт бараг 3-4 нийлүүл идчих шүү дээ. Тэгэхээр ийм байгаад байгаа хүмүүсийн хувьд болохоор хувийн эрүүл мэндийн даатгал юм чи үнэтэй байгаа гэсэн ойлголт байгаа. А гэтэл насныхаа бүлгээс хамаарад тэ түрүүн хэлсэн та ямар өвчлөлийг хамруулахыг хүсэж байна. Тэрнээс шалтгаалаад эрүүл мэндийн даатгал маань өөрө жилдээ нэг 400-600 мянган төгрөгийн хооронд одоо байж байгаа. За тэгэд та 400-600 мянган төгрөгийг 12 сард хуваан төлж болно. Одоо эрүүл дүн багасч байгаа. Тэгэхээр чи сард нэг 40-50 мянган төгрөг, за 60 мянган төгрөг хүртэл ингээд байгаа. Тийм ээ. Тэгэхээр заримдаа бид нэг удаадаа хоолнд ордог мөнгө, тий? За мангадгүй залуучууд бол нэг удаадаа гараа шоодчих мөнгөөр та бүтэн жилийн эрүүл мэндийн даатгалыг хийх боломжтой гэсэн үг ерөөхдөө. Тэгэхээр нэг үнэтэй биш шүү. Тий. Энэ ойлголт ерөөхдөө ингээд буруу ойлголт нийгмээр яваад байдаг. А гэтэл өнөөдөр сүүлийн 10 жилийн хугацаанд эрүүл мэндийн даатгалын салбар нэлээд эрчимтэй хөгжиж байна. За манайх бол даатгалын салбарын зах зээлийн нэг 70% эзэлдэг манлайлагч компани байгаа. Бараг анхны л эрүүл мэндийн даатгалыг гаргасан компани тийм ээ. Тийм тийм манайх хамгийн анхдагч нь манлайлагч нь. Тэгээд бид нар арилжааны банкуудтай болон эмнэлгүүдтэй нэлээ өргөн цар хүрээнд ажилладаг. Тийм учраас иргэдэд амар байлгах зорилгоор бид нар 12 сард хуваан төлөлтөй болгоцсон байгаа. Тэгэхээр сар бүр 40-60 мянган төгрөг төлөөд та дэлхийн хамгийн одоо том давхар даатгалын компаниудтай ажиллаж хамтарч ажилладаг эрүүл мэндийн даатгалыг авах боломжтой гэсэн. Тэгэхээр би энийг нэг гоё тайлбарлаж хэлэх хэрэгтэй байна. Эрүүл мэндийн даатгалын бүтээгдэхүүний ардалд дэлхийн том даатгалын компани бас давхар явж идэг гэсэн. Тэгэхээр та Солонгост очно уу? Хятад очно, Америкт очно, эрүүл мэндийн үйлчлэгээ авах хэрэгтэй бол тэр одоо том даатгалын компани төлбөрийг чинь төлдөг гэсэн үг шүү. Тийм, тэгэхээр бид нар АКСА гэдэг дэлхийн том эрүүл мэндийн даатгалын компанид ажиллаж байгаа. Бодоод үзэлтэй. Жилд 14.5 тэрбум долларын одоо төлбөрийг энэ даатгалын компани манд 107 сая харилцагч нартай өгсөн байгаа даахгүй. Тийм даатгал том даатгалын компани бид нарын ардалтай байгаа гэсэн. Тэгэхээр иргэд маань санаа зовхгүй одоо иймэрхүү үйлчлэгээнүүдийг одоо 12 сард хуваан төссөн
одоо бүтээгдэхүүнээр дамжуул авах боломжтой ш. Тэгэхээр гадны улс оронд бол яг энэ даатгал бол зүгээр нэг юм зардал, урсгал зардал биш. Өөртөө хийж байгаа хөрөнгө оруулалт гэдэг соёлыг, мэдээллийг бол эрэгтэн бүгдээрээ авцсан байдаг. Тэгэхээр танаа дээр бас тэр олон улсын эрүүл мэндийн даатгал гэдэг бас нэг юм бүтээгдэхүүлчилгээ байсан. Тэр нь одоо ямар зорилттой юм бэ? Монголчууд ерөнхийдөө шинжилгээ ажиллагаанд орох гэж гадагшаа явдаг тийм ээ. Ийм жишгүүд бол маш их байдаг штеп. Тийм, тэлгүй яах вэ? Гадны эрүүл мэндийн даатгал одоо ерөөхдөө хөгжөд багж 200-300 жил болчлоо л да ерөөхдөө. Манад бол хөгжөд одоо нэг 10 жил, за нарийн их юм бол хэдүүлээ нэг 5 жилийн хөгжлийг ерөөхдөө харж байна. За тэгээд маш их хүмүүс одоо гадагшаагаа явж эрүүл мэндийн үйлчилгээ авчийн, тийм ээ. За тэр ч бас сүүлийн жилүүдэд харамсалтай нь одоо хорт хавдрын эмчилгээ авах гэдэг хүмүүс өмнөс Солонгосыг, за бусад улс орныг маш их зорж байна. Тэгэхээр иргэд маань олон улсын эрүүл мэндийн даатгалтай бол дэлхийн одоо томоохон эмнэлгүүдэд очоод эмчилгээ үйлчилгээ авахдаа санхүүгийн дарамтанд орохгүй байх боломж үүсэж байгаа. Тэгээ харамсалтай нь одоо манай лимонч мэдж байгаа бах, таач мэдж байгаа бах юу гэхээр хүүхд маань өвдлөө, ээж аав маань өвдлөө, тэгээ санхүүгийн дэмжлэг үзүүлээч гэгээд маш их зүрхцсмээр мессежүүд, мэдээлэлүүд, зурагтаар хэвлэл мэдээлэл явьж байгаа тийм ээ. Тэгээ ингээд хүн болгон туслах их хэцүү. За туслахгүй байх их хэцүү. Тэгээ энэ бол манай нөгөө эрүүл мэндийн даатгалын салбар хөгжөөгүй нэг хэцүү тал ажиглаж байгаа. Гэхдээ та хувийн эрүүл мэндийн даатгалыг анхнаасаа өөртөө хөрөнгө оруулалт хэлбэрээр хийжсэн бол ийм зовлон шаналал хүнд байдалтай очихгүй байх юм. Тэ? Одоо нэгс цагт тулцсан үед яг үнэ. Тэгээд та одоо нэгсний нөхөн төлбөрөө аваад эсвэл шууд одоо Солонгост очиод эмчилгээг авах боломжтой. Тэгэхээр олон улсын эрүүл мэндийн даатгалын давуу тал нь тэрэндээ л байгаа. Сайн дурын даатгал даатгахснаар ямар үйлчилгээ авах юм боломжтой гэдэг вэ? Сонголтууд нь юу байдаг вэ? Одоо мандал даатгалын хувьд бол бид нар Монголын бүх улсын эмнэлгүүдтэй за шилдэг эрүүл мэндийн томоохон эмнэлгүүдтэй хамтарч ажиллаж байгаа. За түүнээс интермед байна, гранд мед байна, тэ сонготоо гэдэг эмнэлгүүд байж х. Хоёрдугаарт одоо тиймэрхүү зовлон байдаг шүү дээ. Улсын эмнэлгээр үзүүлэхээр одоо улсын эрүүл мэндийн даатгал албан журмын даатгал маань таны шинжилгээг одоо хамрахгүй тэ. За CT scan гэж бид нэр ярьдаг томограф тэ. За бусад одоо ингээд нөгөө нэг зургуудыг авсан зургуудыг нөхөн төлбөрөөр өгдөггүй шүү дээ. Гэтэл одоо хувийн эрүүл мэндийн даатгал боёо сонголттой эрүүл мэндийн даатгал маань энэ үйлчлэгнүүдийг танд өгөх боломжтой гэсэн. За дээрэс нь гадна та өөрөө ороо сонгох боломжтой, ямар өрөөнд байх боломжтой, тэрийгэ сонгох боломжтой. Тэгээ ер нь бидний хамгийн одоо авах ойлголт юу вэ гэхээр энэ хүний чинь арталт даатгалтай том одоо даатгалын компани байгаа юм байна. Санхүүгийн чадвартай байна гэдгийг одоо томоохон эмнэлгүүдэд өгдгөөл гэж ойлгох хэрэгтэй. Ямар ямар одоо нөхөн төлбөрийн үйлчлэгийг авдсан бол за хэвтэ имчилүүлж гэхэд одоо тусламж үзүүлдэг байх нь байна тий. Өөр бусад одоо тэр үйлчлэгэнүүд юм. Жишээ хүмүүс сонгож олно. Одоо зарим хүмүүс орж ирээд би нүүч хөдний хамгаалалт авмаар байна гэд. Дэлхийн томоохон байгууллагууд бол эрүүл мэндийн даатгал өгөхдөө нүүч хөдийг юу н оруулдаггүй. Гэтэл одоо манад бол хурж ирээд хүмүүс за би нүүч хөдийг авах хүсэлтэй байна тий. Ягаад гэдэм бол за нэгдүгээр нүчүүд маань өөрөө гинтэх магадлал хамгийн өндөртэй байдаг. Хоёрдугаарт нөгөө өсөн төлж идэг идэрхтнүүд ээж идэг. Хэрвээ та одоо бид нар ер нь бол нэг 21 нас хүртэл ч юм уу 18 нас хүртэл нүд томрдог гэж ярьдаг шүү дээ. За шүд бол одоо юу гэдэг нь 13 4 нас хүртэл ингээл ээжлээд ургаа явж идэг. Тэгэхээр нөгөө төлжөж бүрхтээ учраас тодорхой хэмжээнд өндөр зардалтай байдаг байж магадгүй. Бас нөгөө нэг мэрэгжлийн эмчилгээ үйлчлэгээ үзүүлдэг учраас сонгоч очих хэрэгтэй болдог. Тэгэхээр зарим даатгал энийг хийдэг байгаа даа. Тэгэхээр манад ирээд би нүүчүүдийн оруулмаар байна гэж болно. За эмгтээчүүдийн үйлчлэгэнүүд байгаа. Тэ. Эмгтээчүүд маань тодорхой хэмжээний би өөртөө зориулсан үйлчлэгийг авмаар байна гэх юм бол даатгалдаа оруулж ирж болно гэсэн. Бас нэг яг даатгал дээр нэг юм байдаг л да. Би ингээ нөгөө нэг актер эмнэлгээр яваад ах шаардлагагүй учраас ингээл хий хоосон даатгал төлөөд ээнал гэдэг чинь. Энэ тохиолдолд нөгөө уурчлан сэргийлэх гэдэг ийм бас тусламж үйлчлэгээ бас байдаг бах тий. Тэглэх яах вэ? Хамгийн зөв зүйл бол бид нэр хүнийг өвтгөхгүй байх хэрэгтэй байхгүй юу? Ер нь бол эрүүл байх хэрэгтэй. Тэгээ эрүүл байхын хувьд бид нэгдүгээрт урчилсан сэргийлэх үздэггүүд орж ирж байгаа. За манай даатгалыг авснараа зарим урчилсан үзлэг буюу шинжилгээнүүдийг та одоо аваад нөхөн төлбөрөөр эргүүлээд авч олно гэсэн үг. Ингэснээр хүн нөгөө нэг эрт үед нь өвчлөлийг илрүүлэх боломжтой байгаа гэсэн үг. Тэгэхээр хамгийн гол зорилго нь бид хүмүүсээ яаж эрүүл байх вэ гэдэг зорилготой юм шүү гэдгийг бас хүмүүс ойлгох хэрэгтэй. Албан журмын даатгал дээр бол одоо нэг жилийн хугацаанд 2 сая төгрөгийн дотор бод ингээм эмнэлгийн тусламж үйлчлэгээ авна гэдэг одоо юм лимит байдаг шүү дээ тий. Тэгэхээр яг сайн дурын даатгал, эрүүл мэндийн даатгал даатгуулаад одоо буцаж нөхөн төлбөр авах тий үйлчлэгээний лимит нь юу нэг хэд байдаг бай. За ерөөхдөө түрүүн би хэлсэн
та ямар одоо эрүүл мэндийн даатгалыг авахаас хамаарат 40 50 60 мянган төгрөгийг сар бүр төлөөд та жилд мөн ялгаагүй 40 50 60 сая төгрөгийн нөхөн төлбөр авах боломжтой гэсэн үг. Тэгэхээр би ер нь бол одоо гэр бүлдээ өөртөө энэ хэмжээний эрүүл мэндийн даатгалын бүтээгдэхүүнийг авъя. Ингэснээрээ би гэр бүлийнхэн болон өөрийнхөө эрүүл мэндийг одоо хангалттай хамгаалж чадах юма гэж бодвол таны одоо сар бүр төлөх үн ойролцоогоор ондоо байна гэсэн үг. За нэмээд нүүдшүүд за хорт хавдар гэдэг ч юм уу тий. Тусгай заалтууд орох. Тусгай заалтуудтай бүтээгдэхүүнүүдийг та авъя гэх юм бол үн нь бас өөрчлөгдөх боломжтой гэсэн. Ер нь эрүүл мэндийн даатгал одоо сонголттой эрүүл мэндийн даатгалын бүтээгдэхүүний манд давуу тал юу вэ гэхээр та зарим нэг одоо хүссэн зүйлээ нэмж болно бас хасч болно гэсэн. Одоо ер нь 10 жилийн турш бас мандал даатгал маань эрүүл мэндийн сайн дурын даатгал гэдэг энэ үйлчилгээг нэвтрүүлээд хүмүүст ямар ач холбогдолтой гэдгийг таниулаа явж байгаа л да. Энэ хугацаанд ер нь хичнээн мянган үйлчлүүлэгч хэрэглэгчтэй болж байна. Ер нь иргэдийн хандлага мэдээлэл хэр сайн байна. За өнгөрсөн хугацаанд бид нар нэг ойролцоогоор 8000 гаруй эрүүл мэндийн даатгал одоо авсан харилцагч нартай боллоо. За жилдээ бид нар нэг ойролцоогоор 2.7 тэрбум төгрөгийн нөхөн төлбөрийг өгсөн байна. Та бүхэн боддоо улсын эрүүл мэндийн одоо албан журмын даатгалаас гадна зөвхөн мандал даатгал 2.7 тэрбум төгрөгийг бид нар одоо нийтдээ бараг 90,000 харилцагч нарт хуваан төлтөгөр ингээд өгсөн байгаа дах. Тэгэхээр эрүүл мэндийн даатгалын зах зээл маань өөрөө нэлийн одоо боломжийн итэхтэй хөгжиж байна. Тийм. Тэгээд бидний хувьд бол энэ амжилтыг бол чамлахааргүй амжилт юм болоо гэж үзэж байгаа. Гэтэ маш их зай байна. Маш их өрөө байна. Арт түмнийгээ, иргэдийнхээ эрүүл мэндийн даатгалтай дээрээс нь эрүүл саруул ялгахыг маш их хүсэж байгаа. За тэгээ ерөнхийдөө бүтээрийн танаас одоо мэдэж асууж лавламаар эс асуултууд маань дуусч байна. Тэгээд нэвтрүүлгийн төгсгөл бас үзэгчтэй хандаад эрүүл мэндэ эрсдлээс хамгаалахад бас уриалж сайхан үг хэлээч гэж хүсэж байна. Тэгэлгүй яг уучлаарай нөгөө сайхан үг гэсэн чинь юм муухай мэлэх гээд тахшиг байна. Юу вэ гэхээр яг миний хувийн амьдралд тохиолдсон бас хэцүү хүнд зүйлүүд өгдөг. Тэр маань өөрөө бас нөгөө эрүүл мэндийн энэ салбарт эрүүл мэндийн даатгал дээр ажиллах бас тодорхой хэмжээний хүч урам өгс юм болов гэд. Юу вэ гэхээр миний өөрийн бид төрсэн ганц охин дүүтэй, ганц охин дүү маань бас ээж маань хорт хавдраар өвдөжсэн. Тэгээ хорт хавдрын өвчлөл өөрөө ямар хүнд хэцүү зүйл вэ гэдгийг би бол маш сайн мэддэг. За хүмүүс ерөөхдөө янз бүрийн өвчлөлтөд нүүр тулахар хамгийн түрүүнд одоо тулгардаг хэцүү зүйл нь өөрөө санхүү байдаг. Тэгээд ард эрэгдэгээ ийм зүйлтэй бити нүүрт тулгараасаа гэж маш их хүсдэг. Тэгээд уг нь бол боломжууд нь бидний амьдралд өдөр бүр байдаг. За иргэд маань энийг ашигласаа. За өөртөө амар тайван байдлыг бий болгоосаа гэд. Тэгээд өнөөдөр харьцангуй одоо юм хөгжөөд бид нарт олон улсын эрүүл мэндийн даатгал, дотоодын эрүүл мэндийн даатгал, дотоодын эрүүл мэндийн даатгал нь маш олон сонголттой. Олон улсын эрүүл мэндийн даатгал маш олон сонголттой. Тэгээд та 40 50 60 за олон улсынх бол нэг арай жоохон өндөр юм уу те төлөөд ингээ авч болж байгаа. Тэгээд тодруулж хэлэхэд сүүлийн үед бас аж ахуй нэгжүүд маш их ажилтнуудаа хамруулж байна. Дагаад энэ ч бүтэмжийг бий болгож байна те. Ажилтнууд санаа амар ажиллаж байна. Гэр бүл нь санаа амар хүмүүсээ одоо ажлыг хилгүүлж байна. Тэгээд нэг бид нар чинь нэг ажилтан маань ч юм хамт олон маань өвдчихөөр бүгдээ ингээл нийлээл мөнгө хосгоод өгдөг шүү дээ. Тийм юм байхгүй болж байна. Бүгд санаа амар болж байна. Тэгэхээр бид нарт сонголт нь байна. Иргэдийн хувьд энэ сонголтуудыг манай арт иргэд маш өргөнөөр ашигласаа л гэж хүсмээр байна да. Таны саяны хэлсэн жишээнээр бас нэг зүйл мэдээллийг бас дахиад үзэгчтэй хүргэмээр санагдлаа. Тэгээд Монгол улсын нийт өрх юм бол 78% нь ямар ч хуримтлалгүй байдаг. Тэгээд 52% нь бол одоо ямар нэгэн үр зээлтэй байдаг гэж байгаа. Тэгэхээр энэ бол эдийн засгийн хувьд бол дандаа эрсдэлтэй байгаа гэсэн үг. Тэгээд энэ үед бол эрүүл мэндийн даатгал гэдэг зүйл бол энэ эрсдлээс биднийг хамгаалж байгаамаа. Саяны таны хэлдэг жишээ одоо нийгэмд маань маш олон байгаа энэ нөгөө хандивайн гэдэг зүйлийг маань энэ эрүүл мэндийн даатгал бол эрсдлээс хамгаалаад байгаа юм шүү гэдэг үзэгч та бүхэндээ хэлмээр байна. Ингээд энэ цар тахалтай эрсдэлтэй байгаа энэ үед бол гэр бүлээ өөрийгөө хамгаалж эрүүл мэндэ даатгуулаарэ гэж одоо сэтгэл нэвтрүүлгийн зүгээс та бүхэндээ уриалж хэлмээр байна. За баярлалаа тийм ээ. За сайхан ярилцлага боллоо. Тэгээд дараагийнхаа болонд үзэгчтэйгээ хамтдаа эргэн уулзъя. Түр баяртай. Эрүүл мэндэд учирч болшгүй эрсдлээс сэргийлдэг зөв сонголт, зөв хөвчлөө уриалдаг зөвлөгөө болон маань эхэлж байна. Гэрийн нөхцөлд хүүхдээ дархлааг хэрхэн дэмжих вэ? Хүүхдээ ханиад томоноос сэргийлэхин тулд гэрийн нөхцөлд хэрхэн чийргэжүүлж,
дархлааг дэмжих талаар зөвлөгөө хүргэж байна. Усаар чиргэжүүлэх. Хүүхдийг 6 сар хүртэл нь өдөр бүр усанд оруулж байх хэрэгтэй. Харин 1 нас хүртэл нь өнжөөд 1, түүнээс дээш бол багадаа 7 хоногт 2 удаа усанд оруулах нь зүйтэй. Халуун дулааны хүчээр цусны эргэлтийг сайжруулж, бодисын солилцоог эрчимжүүлдэг. Хар цайнд суулгах. Уснаас гадна хүүхдийг хар цайнд оруулдаг уламжлалт чиргэжүүлтийн аргууд байдаг. Хүүхдийг 3 өдөр дараалан хар цайнд оруулбал дархлаан сайжирч, эмчилгээний нөлөө үзүүлдэг. Хар цайг яаж чандаг түүгээрэл чанна. Тохиромжтой температурыг тохируулан хар цайнд 15 минут суулгана. 7 хоногт 1 удаа гэдэг нь 1 курс нь 5-6 удаа байдаг болно. Ясны шүл. Харин ясны шүлний хувь 20-ны хавтга яснаас шүл гаргаж авахыг зөвлөж байна. 14 хоногт 1, 3-4 удаа гэдэг нь 1 курс болдог. Ясны шүлэнд оруулж байгаа тохиолдолд гам сайн барина. Орой унтахын өмнө оруулж, дааруулж болохгүй. Нойр. Тогтмол цагт унтах нь дархлааны хамгийн том зэвсэг болдог. Шинээр төрсэн хүүхэд 18 цаг. Цэцэрлэгийн насны хүүхэд 12-13 цаг. Сургуулийн насны хүүхэд 10 цаг унтах шаардлагатай. Орой 21 цаг гэхэд хүүхдээ унтуул сургах хэрэгтэй. Цэцэрлэг сургуулийн насны хүүхдийг тогтмол цагаар унтуулахад хүндрэлтэй байдал эцэг эхчүүдэд учирдаг. Тогтмол цагаар унтуул сурахын тулд бүдэг гэрэл, анхаар сарниулах дуу чимээ болон орчныг бүрдүүлэх хэрэгтэй. Иллэг хийх. Иллэг нь суд зөргөсгөж, цусны хангамж сайжруул, дархлааг сайжруулах сайн нөлөөтэй. Хүүхдийг иллэг хийхдээ чээж, нуруу, гар, хөлийг нь дээрээс нь доош нь чиглэлтэй хэлнэ. Иллэг нь зөвхөн яраа гэлтгүй бүх насны хүүхдэд хийж байх хэрэгтэй. Уламжлалт ангаах ухаанд өргөнөөр ашиглагдаж ирсэн шар дос, сүүлний досоор иллэг хийх нь харшил өгөхгүй олон ач холбогдолтой. Учир нь монголчуудын бариад засал ангаах ухаанд ялчгүй хоньны сүүлний дос тэргүүн байр эзэлсээр ирсэн. Хоньны сүүлний досыг бэрэлэхтэй гартаа бүлээсгэх хэлбрээр хүүхдийнхээ бүх биед иллэг хийж хэрэглэх ёстой. Хүний хий хувь тэнцвэржүүлж, дархлааны системийг дэмжиж, цусны лампны урсгалыг сайжруулдаг юм. Мөн хоньны сүүлний дос нь бага насны хүүхдийн арьсны нөхөн төлжүүлтийг хурцсгаж, дархлааг дэмжих зэрэг олон давуу талтай. Биомкец хоньны сүүлний дос нь бүх насны хүмүүс хэрэглэх тохиромжтой бөгөөд арьсны хялхсан суудлын ханыг бэхжүүлж, суудлын хатуурлаас урьдсан сэргийлж, арьсыг зөөлрүүлж чигшүүлэх, арьсанд гүн шингэж, ЭТС-ийг нөхөн төлжүүлэх, уян хатан чанарыг дээшлүүлэх, биеийн хөдөлгөөний хийг гаргах, дархлааг дэмжих зэрэг олон ач холбогдолтой. Сэтгэл нэвтрүүлгийн зөвлөгөө болон үзэгч та бүхэн хүлээ авлаа. За үргэлжлүүлээд лимон бит хоёрын та мэдхүү болон эхлэх гэж байна. За та мэдхүү болондаа бэлэн үү? Бэлээ. За гэхдээ би өнөөдөр чамаас ерөөсө асуухгүй чам зүгээр шинэ мэдээлэл хүргэе авчиад өгөх үү? Йоо, чи асуух юм надаас? Аха. Йоо, йоо. Би чамаагаар асуухаар асуух хариултаа мэдхгүй болохоор юм хэцүү байдгаа. Шалгалт өгч байгаа юм шиг, шүүлэг өгч байгаа юм шиг хэцүү байгаа юм. Би гэхдээ өнөөдөр зүгээр хүний бие махбод илүү сандард тийш. Хүний бие махбодын онцлог, ямар сонирхолтой баримтууд байдаг талаар мэдээллийг чамд болон үзэгчдэд сонирхуулаад ярьж өгөх үү. За та мэдхүү болон гинхний мэдээлэл. За хүний хилнийхээ заяо. Хилнийхээ хурууны хээтэй адилхан дахин давтагдчихгүй байдаг байна. Хурууны хээтэй адилхан. Хүний хурууны хээ давтагдчихгүй гэсэн чи бас хил бас давтчих юм уу? Одоо альва зүйл рүү нэвтрэхдээ за бид нар одоо нөгөө цахим өнөмлөх бид нар дандаа хурууны хээгээ баталгаажуулдаг болсон шүү дээ. Тэгвэл хүний хил ч гэсэн ерөөсө дахин давтагдчихгүй байдаг байна. Хурууны хилний хээгээр баталгаажуулдаг юм байгаад уу? Одоо утгахгүй бараг зохион бүтээгдэх бах уу? Өөдөө хил хээтэй байд юм уу? Хан тийм байд. Ямар сони юм. Тэг хүн бол ерөөсөө л царийн ганц дахин давтагдчихгүй бүтээлээдэг гэдгийг энийг бол нотолж байгаа нотлогоо нь бол хурууны хээ. Ой тэгэл нэгдэж штэ. Хурууны минь арил шиг хилний минь арил шиг гэх юм. Бас тийм үг гэдэг л нэрээ. За та мэдхүү бол энэ дараагийн мэдээллийг та бүхэндээ хүргэе. За хүний биед амьдарч байгаа нийт бактерийн жин ойролцоогоор 2 кг орчим байдаг гинэ. Түүх. Тийм бактери одоо бидний биендээ агуулад явж байгаа гэсэн үг үү те. Ааха. Тэгэхээр 2 кг гэдэг чинь бас маш их шүү тий. Тэгээд үүний болвол бараг дийлэнх хувь нь бол ходоод нь байгаа. Энэ нь бол нөгөө төрөний чиний асуудаг ашигтай ашиггүй бактери гэдээ дотроо задраал явчихлах л та. За олон бактери байдаг хүн шүү тий. Та мэдхүү болонд үзэгч танд одоо хүний биеийн гайхамшигтай дахин давтагдчихгүй онц сонирхолтой баримтуудыг та бүхэндээ хүргэж яадаг. За сүүлийн мэдээлэлээ хүргэе. За таны бие мах байдлах одоо хүчил төрөгчийн 20% тархи тангаараа одоо ашигладаг байна. Тэгэхээр дархинд нөгөө хүчил төрөгч дутагдахаар одоо агаар гүйтэхээр нөгөө толгоо өвддөг мэдрэмж үүсдэг үнтэй холбоотой ахна. Ааха.
За, ер нь бол өдөрт нэг 3 мэдээлэл хад хангалттай ах тий үнийг тогтоож аваад. За, өнөөдрийн маань мэдээлэл ерөөхдөө энд хүрээд өндөрлөж байна. Манай лимоны хүргэсэн зөвлөгөө, миний бодоо хүргэсэн мэдээлэл та бүхэн хэрэгтэй байсан болоо гэж бодож байна. Тэгээд нэвтрүүлэг маань өндөрлөж байгаа. Тэгээд үзэгч танд бас манай нэвтрүүлэгт ирүүлэх асуулт санал хүсэлт байх юм бол Синик телевизийн пэйж хуудаснаас хандах боломжтой тийм ээ. Лимоноос маань ямар зөвлөгөө авмаар байна? Надад одоо ямар мэдээлэл хүсэлт байгаагаа ирүүлээрэй. Хүний би үнэхээр нэр гайхамшигтай юм тийм байна. За, сэтгэл нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар энд хүрээд өндөрлөж байна. Хамтдаа ирсэн үзэгч танд баярлалаа. Дараагийн дугаартаа эргэж уулзлаа. Баяртай үзэгчдээ. Баяртай.